За өнөөдөр 3 дахь өдөр өглөөний сонилд 100 хийлээ. Тэгээд ер нь бол 3 дахь өдөр амар хүндэт юм байна. Ингээд бүр цээж энэ хөндөр орцсон. Байна. Тэгээд ер нь бол энэ видеог бол тэ ховын архив үсгэж байгаа. Тэгээд магадгүй одоо би яг нэг шахалтаар 37 хийж байгаа ч гэсэн тэр тууштай байж чадаад хичээх юм бол магадгүй нэг оролтоор 100 сонидог болох байх. Тэр өдөр эргээд ийм бичлэг үүсгэдэг юм амархан байгаагүй гэдэг өөртөө сануулхын тулд ийм бичлэг бас хийж байгаа. Яг өнөөдөр бол бууцсан байна. Эхний оролтороо эхний өдөр би 37 байсан, дараагийн өдөр 38, 44-өөрөө 39, тэгээд өнөөдөр 39. Бүгд бууц. За ингээд магадгүй нэг оролтоор 100 сонидог болсон өөртөө хандаж хэлэхэд юм амархан байгаагүй. Тэгээд наана хүрсэн Торын ганц одоо тэр зам бол чиний тоочтой байдлаас шүү гэдгийг иргэн сануулхыг хүсэж байна. За тэгээд хүчтэй тоочтой ахыг хүсье. Тоочтойгоорой. Үртэ амтчилээ.